За сайн байцгаана уу. Audi Hot Mongolian Podcast-нда тавтан мэрэл. Дараагийн дугаар маань эхэлж байна. Тэгээд энэ дугаараараа Австрал хэрхэн ажилд орох вэ гэдэг дээр илүү нарийн нэрийн нууцуудыг задлах гэж очоо шийдсэн байгаа. Аа. За, шүрээвэ. Өмнөх яг энэний өмнөх подкастыг хэрвээ та сонсоогүй болвол сонсцон зүгээр ах тийм. Ерөнхийдөө яг нугаа Австралны цаг зайл, ажлын цаг зайл юм яаж ягдаг талаар ерөөд нь ярьсан байгаа. Аа. Тэгээд Зөндөө олон мессеж ирсэн хүмүүсээс. Тэгээ би ойлгохдоо коментар нэг биччих гооноо илүү хөггөөс аагуу хувийн гэж бодоод тас бодоод байна. Одоо ажилд орох юм ч би одоо ийм ажил хийж байгаа. Тэг ингээд ингээд аплайд хийчих үзээ. Одоо ийм ажил руу орох гэсэн чинь ингээд болохгүй юм ч юм уу? Тим асуултаа зөндөө ирсэн. Тэгэхээр хүмүүс ер нь бол бас өмнөх подкаст маань аагуу хэрэгтэй юм байнг гэж ойлгосон. Гэхдээ бас яг хүмүүс болгоны CV гэж амир хүмүүс болгоны хэдэ өөртэйг гари хурууны хээтэй адилхан. Тэгэхээр тэрэн дээр яг нийтлэг гаргадаг алтаануудын mm -hmm. талаар өнөөдөр яри. 10 алтаа. Аа тэгээд яагаад таник ажиллахгүй аав яг юу вэ? Эднэрийгээ засчихсан бол батална гэсэн. Тэгээд энд дэр нь бас нөгөө career coaching хийгээд явж байгаа шүү дээ. Тэ? Uh -huh. Тэрэн дээр бас яг нөгөө надтай ирж уусах client-уудын маань асуудаг юм уу эсвэл энээс боло болохгүй юм байна. Энийг зассан чинь одоо болчлаа гэдэг ажилтарсан хүмүүсийн одоо юувэн дээр илүү өөрчлөх хэрэгтэйсэн бэ гэдэг зүйл яваад ингээд хайр найр гамгүйгээр хуалцах гэж байна. За баярлалаа. Би тэгээд ингэж бодсон. Нөгөө нэг би өөрөө ерөөсөө зөвлөгөө авч байгаагүй шүү дээ тий. Тийм болохоор бусдад бүх хүмүүс надад адилхан мэдээлэл таа гэж бодож чинь. Тийм болохоор ингэж яг юун дээр ийм бахс таамоо тийм бахс таамоо гэдэг асуулт асуух журмаар тийг явчиг бодож чинь. Болж болж чинь. За би тэгте бас нэг юу бичсэн шүү дээ. 10 одоо яг нэг гол засах хэрэгтэй аа зүйлс гээд бичсэн. Оо за за тэгвэл энэ дээр тодруулаад авчи. Тэгв. За тэгээ. Чиний асуулт давхард бол чи хэлээрэй за. За тэгээд энэ дээр манай клиент та сонсчихвэл ерөөсөө санаа зовх зүйл байхгүй. Энэ үл яг миний нэг танарт өгдөг дүмжиг ихлэх гэсэн ерөнхий мэдээлэл. Аа тэгээд юук би өөрөөр яг клиентудад та хийдэг байгвэл хэн болгоны ажилласан өөр штэ. Яг адилхан жишээ нь бас банкны ажилтгч хоёр хүн байлаа гэхэд нийгнийхан хийчихсэн юм шал өгнө тэн шал өрч юм тэр хүмүүсээ илүү ингээд яг ухаа за яа юу хийдэг вэ син тэгтэн одоо репорт бэлддэг те тайлан бэлддэг хидийг ямар хэмжээтэй ямар мөнгөнд үгээд ингээд ухаад ингээд ингээ хүм булган дээр өөр өөрийг гаргадаг дээрс нь хүм булганы нэгөө зорж байгаа ажил ормоор байгаа ажил нь өөр өчрөөс тэрэнтэн тааруулж ерөөсөө л яг л нөгөө тэр хүнтэй хамтааш нөгөө шал өөр байгаа хууны хээг ин л гаргаж ир чинь гэсэн үг багхай тийм байх манай клайнтос сонсоол үрссөө аа тэ танраас та нарт өгдөг бүх л юм аа би одоо энэ подкастаараа цацж ийм гэсэн үг бол биш. Гэхдээ бол бас маш хэрэгтэй мэдээлэл л үг чинь. гэж ялгуулж байна. Салбар салбарууд өөр өөр гэсэн үг юм ба ш тий. Тий. Одоо жишээлээ лайтгийн салбар аа өөр олон хайсан салбартай харьцуулахад өөр чинь. Тий. Юу нэг яг нябо доторооч гэсэн. Зөвхөн авлгын ябо юм уу, ерөнхий нябо мө гэдгээсэл өөр өөр болчихо байгаа юм байна. За за надад тэгвэл эхний асуулт гарч ирж байна. За. Астрал тэг ингээд ажилд ороод ажилд орохгүй хайж байгаа. Юу н Австралийн энэ ажлын тэр ажилд орохын зах зээл ямар хөө хэмжээтэй хэрэг том юм тий. Тэгээ тэ, дэрэс нь бид нэр одоо энэ ковид 19 гээд энэ вирусос болоод локдаун болсон. Ажилгүйдлийн төвшин ер нь амир өссөн байгаа шүү mm, дээ. Энэ үед хэд үссэн байлаа? Биднэр... Сүүлийн үеигээр яг нь 5.2 байсан mm -hmm. Тау... баа. 5% өнөө байж байгаа. Тэгэнгүүт 6 сар 7 сар хүртэл бараг 12 өдөр хүрнэ гэж байгаа байхгүй юу. Өнгөрсөн тийм өнгөрсөн тавтаад гэхдээ Америкийн чи 14.7 багарчсан шээ тасар өндөр. Тэгээ бодохоор Асталачсан тий дөвшинд хүрч магадгүй баг. Гэхдээ бид нэр яг энэ үед энийг дайлимдуулаад яг бэлэн байж ах хэрэгтэй. Яг шиг санагдаж байгаа байхгүй юу. Тэгэхээр яалтч уу бид бусаад ингээд хүмүүст тий мөр зэрэгтэй дürсэлтгийн тулд ихний хэмжээнд тий шаргуурт нь яаж нийцүүлэх вэ гэдэг нь Мм. Сайн мэр. Хэрэгтэй болчих жоом л доо. Тийм, яг үнэн. За чиний асуултыг дээр ойлголоо. Асуултад үржлээд яг стейтмент өгсөн тий. Ахаа. За ерөнхийн зах зээл л би яг энэ хүн болгон үнэхээр ингэ хусж байгаа ч юм уу? Зүгээр хайгаал үзэхэд гарч гарч ирэх мэдээллийг яг үүндээ би хэлмээргүй байна. Подкаст маань илүү яг нэрийн надаас л юм уу тий? Яг одоо миний байгаа позишнд байгаа хүнэл хэлж чадах тоо баримт ч юм уу? Илүү тэр талаас нь би яри гэж бодож байна. Нугасаа хойлоо татра хугацаатай юм чинь тэгэхээр австралид ний тедэн хүнтэй ийм гэж ярихан орond за би миний одоо өнөдрөх гэж байгаа мэдээлэл маань ямар тоо баримттай юунаас гарч ирж байгаа юм бэ ягаад та нар миний хэлсэн мэдээлэлд итгэх итгэж болох юм бэ гэдэг би хэлхийг анзаж тайна тэгэхээр өмнөх нөгөө подкастаа маань холбоотойгоор одоо яг би энэ ажил дээр яг энэ позишн дээр бол 2 жил алж байгаа харин энэхийн өмн нь би нэг яг одоо хийж байгаа ажлахад туслахаар ордог байсан гэнгээд ажиллаж исэн гэдэг те тэрийг оруулан бол одоо нэг 2 жил 2.5 жил болж ин л та. Гэхдээ хойын хооронд бол зөндөө их юм олж харсан. За өдөр тутамдаа гэвэл яг миний одоо плейтэн дээр тийм миний тавын дээр гэвэл 1 50-аас 55 ажиллийн байр гэдэг өдрөөр бол ингээй байждаг солигд толтын нэгийг авах дараах хингээл орж ирээд ингээй явж байдаг. Энэ бол та асар том таахгүй зөвхөн миний хариуцж байгаа хэсэг. Тэгээ эн чин дүнгэж яг нөх ирүүл мэндийн яамныхаа e health гэдэг хэсэг дотор. Аа тэгээд яг би одоо юуг төлөвлөж яарч чадна бэ гэвэл миний авч байгаа тэр 50-аас 55 ажлын байранд нийт хэдэн CV гэрэл нөгөө gwo... өмнөх дахиад подкастаа би тавтмар гул аналитиктэй агентлаг болгоноос 2 сайн хүний явуулж байгаа. Нийт 5 агентлег нэг ажил дээр ажиллана. Тэгэхээр надад 300-аас 500 CV ер нь 7 хоног болгон эргэлдчихэж гисүг. Гэтэ тэр нь ямар CV хэр тэр агентлгүүд шүүгээд сайн гэдгээ явуулсан CV хэр ер нь дандаа сайн CV-ийг дундаа ажилж байгаа. А тэднээр дундаа ямар төвч нэгэвэл яг миний харуцж байгаа нь өдрийн цалин, өдрийн шүү өдрийн цалин 500 доллараас 1500 долларын цалинтай хүмүүсийг би хариуцаад а 500-аас доош бол манай туслах манай а юу багийн гишүүн хариуцаж яваа. Тэрнээлүү admin interception ч юм уусвэл truck driver эд нөгөө юм имлгүүдийн цагаан хөдөлгөл зүйтг машиныг жолооч тгэх юм уу тиймэрхүү хүмүүс байна. Тэгэхээр гэхдээ яг би өөрөө өмнө нь active president дээр байсан учраас ер нь бол admin эд бүгд бүгдний ер нь бол мэдж байгаа. Гэхдээ а энэ мэдээллүүд дээрээ тулгуурлаад а тэд дээрэс нь яг энэ миний нөгөө өнөтрийг хийх энэ 10 нууц маань зөвхөн миний нүдээр бас биш. А яагаад гэвэл өмнө нь дурдсанчлал нөгөө би ажил дээрээ яг recruitment agent-лгуудтай хамт харьцаж ажилладаг гэж байгаа штеп. Тэр 200-аар recruitment agent-лэг бүртгэлтээ австралийн захиц цахсэл... засгийн газртаа. А тэднэр болгон өөр өөр одоо хэсгүүдийн нэг хүн админ, нэг компани байла гэх юм те дотроо нэг хүн админ. Чм өсвөл бур... админы бүтэн баг Ац хо IT-ийн хүмүүс supply хийдэг бүтэн баг гэдэг. Ингээ хард унджаар нэг компанаас 5 өөр төрлийн консалтанттай хамтарч ажилладаг. Тэгэхээр өдөр тутамдаа 7 нөхдөбь бол зөвхөн requirement ажиллах гэхэд 1000 ад хүнтэй харьцах боломжтой. За бид 800-аас 1000 консалтанттай харьцдаг. Mm -hmm. Тэгэхээр тэд нар дунд зүгээр ингээ яриад уу сайн нэгсэн гэсэн байх таа. Танаа хүн чинь амжилттай амжилтгүй ингээрээ энэ материалаа явуулаарай. А заримтай нь бол яг илүү кофе угаад ч юм ингээд юм найзын төвшөнд ч харилцаа ажиллаж байгаа. Тэднээс бол би аль болох өөрөө би юм давхар нэг коуч хийдэг учраас баян мэдээлэл та нарыг яг яадив. Та нар яг кандидатуудаа яаж авдгийг яаж ингэдэг ингээд гэж амира хуухаж асуудаг. Тэгэхээр энэ бол зөвхөн миний энэ позишн дээр байгаагаас гадна энэ австралийн зах зээлийг бүхэлд нь ингэж хүмүүсийн кандидатүүд ингэж хөдлөж байгаа тий бүхэл хөдөлмөрийн зах зээлийг хөдөлгөж байгаа тэр рекрут агентлкийн 800-аас мянган хүний Bahes, баг зэрэг туршлага орсон гэсүг. Аа. Тэгэхээр ихтгэж олнол гэж хэлэх гээд. Тийм байна. Гур асар их юм гээд юу нэргэлцчихээ юм шиг тий. Тийм. Тоо баримтын хувьд л тий. За тэгвэл дараагийн би бүр анхааштай юм уу даагаа байна шүү дээ тий. А би ч ажилт аргач юм шүү дээ. За зүгээр зүгээр. Тийм гоот. За одоо ингээд надаас хүлээв байлаа. Тэнийг асуулт гэж байдгүй. Зүг асуулт гэж байдаг. За надаа ингээд сүү байгаа аахгүй юу? за тингუთ би ингээд ямар форматтай бичгээ яаж үчгэхэд мэдхгүй баахгүй одоо ингээд Монголд орж исэн ажлын анхны ингээд сэринүүн байгаал та тингუთ тендер жишээлбэл формат нь ямар ах вэ зургтай ах юм уу зурггүй ахмаа фонт нь ямар ижл ах юм уу эсвэл тусгааныг тусгаарласан тие ариалаар байх юм уу тие таймс ньюрон юм ч юм уу тие хэм юм байх нь 12 ах юм уу 11 10 мэдхгүй гоота секшн дотроо эдьюкейшн ингээд юм хэсгэрээ байдг юм уу гэ тен секшн үүтэ скилтэй хоп моб байгаа бичижсэн тийм байх юм уу? Тилэндээс тийм форматлаасаа ямар байвал зүгрэг юм бол? За, юуны хувьд бол янз бүрийн л форматтай ирдэг ч гэдэгчтэй бид нар дээр шалгагдж ирж байгаа нь бол юу гэсэн дээр хар. Ямар ч илүүдэлтэй формат байхгүй. Хамгийн өөрчлөсөн формат нь гэвэл bold болгож олно, italic болож олно, тий? underline зэрэг байхгүй дээ. Ер нь үл ийм тодруулах. Тэгэл болоо. Өөр өнгө байхгүй, зураг байхгүй. За энэ дээр зураг зурга оруулсан хүмүүсийг ер нь жоохон нэг нэгее дуудаа тийм энэ тийм ч их бид нээр robot ингээл юм бүр амар serious н ийм хүмүүс биш шүү дээ. Тэгэхэр хин нэгний CV-г ингээд харчих хорно ингээд зурга оруулсан ч юм уу хүмүүс бэ tie амар гой гой хүмүүс. Хөчлөн царил хүмүүс зурга оруулдаг. Тэгэн гот нөгөө хэд ийгээ дуудалаг нойр мглэл ингээд ажил дээр идэ 3 4 цаг үд байжлаг. Манайхайн харта энийг ара зургийг ингээд оруулчих ин юм бас байна тийм. Тэгэхэр яг зураг бол наад тоо customer service ч юм уу тя яг ингээ хүнтэй харилцдаг ажил төр магад таны зураг хэрэгтэй гэж магадгүй аа яг мэрэгжлийн ч юм уу эсвэл ер нь өөр тийм офисын ажилтал зураг авах хэрэггүй айл профэшнл биш харагдах гадтай таа аа тэгээд тийм форматны хувьд бол ямар ч байж болно а энэ дээр төгтөм би миний яг нэг ноц гэд нэг 10 ноц бэлдсэн гэдсэн штэ тэрнтэй бас холбоотой нөөв cv хэрэг урт бог байх вэ гэдэг дээр бол би тэрэг оруулах хэлчих гэж бодлоо аа тэрнээсээш яг нөгөө тит тит ийм хэмжээтэй тоо Монголд агүй нарийн байд шүү яг нөгөө алтан бичгийн заавар те уртлаасаа тэм хэмжээтэй зайтай дэшэ доош тэм юм ерөөсөө байхгүй. Гэтэ ал их олох элдв зураггүй эсвэл нөгөө ингэ хүмүүс гили орохно доор нь титэн бүндгөрөөс дөрвөн дөрөн мөр нэг ийм бүндгөр нэг ч тиймэрхүү зүйл нэт харж ясна. Тийм үу форматод харж ясна. Нэг ийм аамарлаг юм нэг transformation-и юу тачим шиг нэг тийм ямар тийм юнад хэрэггүй. Тэднэр дими тийм аа бүр аймаар мөнгө төлч мөлөөл тийм аамир CV-ийн template гэж хайгаал нэ тэр тэгчээд шууд ингээд аамир гоё өнгөнг болоолаа тийм нэг хүүх өнгө ч юм уу тийм underline зурааста олгоо аамир том бичээл тийм юм яг шаардлагагүй гэсэн үг юм. Үгүй за би энэ дээр хэле. Бүг яг бараг таваас дээш хүн надад хэлчихсэн тиим амар форматтай тийе амар өнг орсон ингэсэн юу гарan гот рекьюмент агентели хүмүүс надад илжсэн би хартагчгүй шүүд. Оо бүр. Тийм ингэ зарим нэг өг амар маягтай ингэ нэг аим шиг юм хараа бид нар яг ингэ гарцаа ингэ дэлтчихэд ингэдэж шүүд. Зарим тэгж мэгдэг. Аа. Тэгэхээр ер нь бол зөв хэрвээ та тэгтээ би яг юуг зөвлөж чадчих инхэр яг юм илүү офис яаж штэ. Аа креатив ч юм уу тийе арт ч юм уу хүнээс тийм айгу ата шинэлэг зүйлийг нь шаардах чаму эсвэл одоо сошиал медиа маркетинг ин тийм ажилладаг байвал би яг сив ямар ах хэ битгүй яг тийм нарийн одоо тийм юм шиарцдаг ажил хэмээдггүй штэ тэрэн дээр бол талдаа ч юм те тийм эсвэл ямар нэгэн портфолио өөрийнхөө тийм портфолиог бэлддэг ч юм уу тийм байл ямар форматаа мэдэхгүй а юу юм хий яг масаар олол ямар ч их л үү тийм хэрэггүй тэгэхэр тань л амар гэсэн штэ ч юм талар гэсэн штэ тиймээ тэгэд уртхи хувьд юу гэсэн бэ би тэрийг дараад хэлнэ олон дан дээрээ за дараг юм нэг надад нэг асуулт байна. Тэр нь ковер литер гэж юу вэ? Бид нарт юу нэг ковер литер хэрэгтэй байдгийг юм уу үгүй юм уу? Монгол бол нэг ковер литер метр гэдэггүй шүү дээ. Тэгэхээр энэ Австрал юу нэг ямар хуваадаг юм бол? Ковер литер нэг саг аяг заавал CV-тэйгээ хамт явуул гэдэг бэсс юм бэлээ. Одоо бол шаардахгүй. Манай хаас зарлж байгаа ажлууд бол нэг нь ч ковер литер шаардахгүй. Тэгэхээр рекрутмент агентлууд бол юу ч шаардахгүй а ямар үед ихдээ би нөгөө өөр их хөө клаиентуудад recommend хийдэг w гэвэл хэрвээ танд gap year юм уу те одоо ингээд нөгөө ажиллаагүй яг cv-ийн дээр харагдахгүй байгаа жил байгаа бол магадгүй хувийн ямар хийсэн байж болно те personal break гэмүү амралт авсан байж болно а гэр бүл зөвшөөрсэн байж болно хүүхэд олсон байж болно тэднийгаас cv-ийн дээрэ бичих боломжгүй шүү дээ cv чи арай илүү яг өөрний форматтай байдаг учраас а ямар нэгэн тийм эсвэл өөр мэрэгчлэр сурчсэн одоо Монголд арай өөр юм хийсэн ээ энэ ирээд өөр юмар сурахаа хэвчэн Монголт аккаунтын юмас нэг марктан гар сураг авчихсан ч юм уу. Тэг CV-нээс хараа CV-ндэр ч юм бичигдэж байгаа үг үсэг болгон таник тэр ажилд орохд ч чинь гэж дэмжлэг үзүүлж авах хэрэгтэй шүү дээ тий. Тэгэхгүй ингээд confused болгоод энэ их юм ягаа ингэсэн бол символ... гэдэг бодол төрүүлж байгаа юм хэрвээ таны CV-ндэр байгаа бол <уэнгэлэр> cover letter highly recommended. Тэгэхээр cover letter юу бичих хэрэгтэй. Аа cover letter нь яг юу вэ гэвэл зүгээр л нэг нүур цахиа. Тэтэ бас айгу юм форматтай тэр яг формат бол огниг бол бас хилээ тэргваг зөв л cover letter format гэж л гараад ирнэ. А дээр ята нөгөө address дэ явуулах ч хааны нэр хаяг гэж тэмдэглэсэн байгаа. А ихнийхэн ч гэсэндээ би яг энэ ажльт чинь тэр зараас хараад ингээд apply хийдэж байна гэдэг үг бүр бүгд эхэлдэг. А гол нь юу багтах ёо гэвэл чи яагаад энэ ажльт таарах юм. Яагаад босод apply хийдэж байгаа тэр 100 180 хүнээс чи илүүний гэдгээ тэр энэ дээр бичнэ гэсэн үг байхгүй маш бог нохон бозаад. аа Тэгэхэр тэн дээр хүмүүсийн их их зөндөг коррелитод би харж исэн нэтээс яг хайгаад ингэ бичсэн те ганц хоёуг нь өөртөө тааруулаа бичсэн яг өндө коррелитрест тим коррелитре яг өндөө явуулааг нь багд дээр ирээд гэхгүй а юу харахыг хүсдэг вэ гэвэл яг зөвхөн чамаас гарах яг чи яг яагаад юник юм чил байж чадах юм тэгэхэр хүмүүс би юник биш шттэ ч юм уу тэг шилээд аахгүй тэгэхэр хэрэв би өөр дээрээ өөрө коррелитер өөртөө бичнэ гэвэл яах вэ гэхэр Яг education талаасаа тий, одоо чинь боловсрол талаасаа би Монголд бакалавр төсөөд энд мастер төссөн. Ийм хүн. А түүний энэ маань яагаад энэ ажилтаа юугаар уйлдах юм? Тэгэхээр би develop-д өсч хөгжиж байгаа уу улсад бакалавр төссөн маань илүү юм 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 байсан. Энд төссөн нь илүү намаг одоо өрсөлдөх чадвартай болгоод дэрэсн дэлхийн түвшний юм ийг би сурсан. Тэг юм уу ч одоо танай компани чи ийм хүн хайж байгаа юм ба штэ. Тэгэхээр би яг таарна гэдгийг өөрөөхөө талаас тоо нөгөө justification буюу а зөвхөртгөж бичнэ гэсэн үг байна. Аа тэнгуэт яг над шиг миний замаар явсан одоо ингээд coffee shop өр strong <rots> гэдэнгээр ч бас одоо энэ position байгаа хүн тэр болсон байхгүй жаалан шүү дээ. Тэгэхээр хэрвээ би одоо project program <rots> project director ч юм уу тэг Program <rots> director-ийн ажил би applyд бол яагаад би ресторан ажилласан маань энэ ажилд тус болох юм бэ гэдгийгээ би cover letter-тээ бичих вэ. Тэгэхээр яг үнэн дээр ресторан ажилласан маань миний сул тал биш. Яг төс би амар хэцүү хэцүү костюмруу тийм ямар ч миний буруу биш хаахад хүн уурлаа л ингэчлээ гэж ордж ирэхэд би тэр хүнийг тайршуулаад инээгээд гар инээлхэд гаргачаа болвол тэр миний даваа тал. Тэгэхэр тэрийгэ би cover letter-тээ бичиж болно. Тэгэхэр ер нь яг ийм оо CV-ийн дээрээ яг ингэж шууд ил харагдаж чадахгүй байгаа зүйл байвал cover letter-аар бичих гэсэн үг байна. Тэр хүн болгон unique хүн болгон яг өөр юм гэсэн тийм оо тэр ажилт таарах частай байх юм заавал байгаа гэсэн үг захан бадах хэрэгтэй сайхан ай кофе хэрэгтэй дуртад уу хэрэгтэй тэгэл болоо. Ийм байна. За дараагийн асуулт байна уу? За дараагийнх нь асуугаавчгүй эсвэл зүгээр нөгөө нэг юм дээр нь бэлдсэн байгаа тэр листен дээрээ ингээд зөвөрөө авчихаа? Би чамааг асуухаар чинь асуугаад дуусна дээр л итгэрийн галс ингээд яри авчи. За тэгээд тэгвэл дараагийнх дээр нь одоо ингээд энд бас ч энэ бас ч бас хамаараа сектор сектор хамаараад өөр өөр свит дээр байх хэрэгтэй юу? чантаа. Тэгвэл нэг CV төбь байх хэрэгтэй юу? Жишээлбэл би ингээд кэшүлт ажил, эсвэл ингээд фултайм ажил, те, партайм ажил хайж байгаа. Тэгвэл ин кофе шопт ажилламаар байгаа. Ингээд одоохон ууйдэж штэ. Дараа нь би мэрэглэх ажилла хиймээр байгаа. Эсвэл ингээд синьэр төвшин ажил хиймээр байгаа. Тэр үед би өөр CV өгөх өс төө эсвэл нэг CV гээл бүгдийн бөнөөд тохоо. Чи юу гэж хэцэж? Миний хувьд бол кофе шопт орохсож байгаа бол би нэг тийм амир бүх те нэгуд суд сургууль төгссөн мөхсөн тэр юм а бичээд авах шаардлагагүй гэж боддоч дээ. Араа илүү нөгөө нэг юу талаасаа аа кофе шопын тийм ингээ кастом сервисийн гэж үздүүлдэг юм уу тийм тэр талаасаа бичүүл зүгээрх гэж боддоч дээ. Аа тийм. Яасан даари? Ямар ажилт орж ийн яг л тэрэндээ таарсан. Одоо нэг альбом тушаал accounting. Чиний seven дээр бичигдэж байгаа үг өсэг зай циг болгон accounting-ийг л талаар авах хөст. А хэрвээ тхний аккаунтын хүн маркетинг руу ажиллах гэж байгаа бол арай яг яг оф би аккаунтын хийжсэнгээд би ч нь мэдээж хуллаар ярьж болохгүй юм чи. А гэхдээ маркетингийн тэр ажилт хэрэгтэй байгаад тэр ажилт ийм ийм юм хөө амаар байна гэж тааш тий. Шалгуур тэр шалгуураар таарах чи аккаунтын хийчих та юу хийж исэн тэрийгэ холбожчихно байхгүй. За тэгвэл ийм асуулт гарч ирчихэв. Жишээлбэл би ингээд аккаунтын хийж байгаа одоо ажил дарах гэж байгаа тий. Тэгээ ажил тоохчихсон чинь Монголд би ингэдэг Цагаан аймгийн ерөнхий нябооигээ сүлрүүгээ менежмент төвшөнд ажиллахыг хүсдэг тийм төвшөнд ажиллахыг. Одоо гэсэн чинь зүгээр яг аккаунтроо боож ажиллах гэсэн чинь тэр өмнөх ажлын туршлага бүгдийг ингэж ингэж оруулах хэрэгтэй юу? Тэгэл магистр төгссөн, за магадгүй PhD хийсэн ч юм уу тийгж оруулах бичиг заавал шаардлагатай. Монголд гэвэл одоо ажил тоохын тулд ингээд бүх мэдээлэл аль болохсыг юу юм дээрээ битсэн илүү тааталтаа болд нь шүү дээ харьцуулгадгаа өө за за энэ хоёр хүн үн тэ нэг нь магистр хийчих. Тэгтээ энэ оо бүр гайгүй ажил хийжсэн мэн за за энэ хүнийг авчих гэдэг нь шүү дээ. Тий. Тэгэхээр тэрэн дээр харин би одоо чишэлүүл хасаж бичих хэстэ оо юу? Тий. За одоо би эндээс юугаа хэлчихье. Миний 10 битсэн нууц даттар наатах чинь яг байгаа байхгүй. За таныг яагаад ажилд авахгүй байв нэ? Нэгдүгээр шалтгаан overqualified боё. Яг одоо тэр компанид ажилт авах гэж байгаа хүн чинь яг өөртөө ингээд ганцаараа би одоо өөрийн хувийн туслах болгож авах гээгүй шүү дээ, тийм ээ. Яг энэ ажлыг хийх багд орж ажиллана гэхээр тэр ажилт авж байгаа хүн өөрөө бас юм юу таахгүй. Үүрэг даалгавраа. Яг ийм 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 зүйлийг хангасан хүнийг аваарай гэдээ одоо өөрөө нэг юм цаасан дээр бичсэн чигсалтай байгаа. Тэгэхээр яг тэрэндээ таарсан хүнийг авах нь гэсэн үг байхгүй. Тэгэхээр Атаендер яг миний нөгөө хэлж байгаан over qualified боломждод өөр ингээм компани байгуулалтсан тийе компаний CEO ч юм уу байсан хүн энд ирсэнээ. Би зүгээр одоо ямар ч хамаагүй туршлага олч олмоор байна. Гэтэ мэдээж энд ирсэн би дахаа CEO хийн гэвэл хариул бодит байдал биш шүү дээ тийе. Яг бодит байдлаар бол боломжгүй. Аа тэгээд тийм уучраас тэр хүн ингээд за бодит байдлаараа би зүгээр юм админний ажил хийя гэд тэгээ яг тийм CEO байсан хүмүүс дээрээ биччихвэл ягаад зч ажил тарахгүй. Яг гэвэл тана айгу тийм нөгөө Confusion þe гайхаад хүмүүс нь яагаад энэ хүн Монголд ийм сүрхий CEO хийчихсэн бэж манай админ болох гэдэг гайх юм уу аайх юм уу те эсвэл вирусс CV ороод ирсэн болов уу гэд тэгээд ер нь бол тэр CV цаашаа явахгүй Тэгэхээр яг өнөө юун дээр аккаунтын дээр ч гэсэн хэрвээ та бүр нэг томоохон компани юу нэбэ байсан байла тэгээд энд ирээд одоо амьдлагаа шинээр те ингээд Эм юу нэ Австралийн шинийн төсөл байгаа юу? Шинээр зүгээр аккаунт Пейбл ч юм уу те? Авлгын ч юм уу өглөгийн нябо болё гэвэл та яг өмнөх хийсэн ажил дээрээ тэр авлгын болон өглөгийн нябо юу нябо та холбоотой юу хийдэг байснаа л бич нүгхэс ерөнхийн нябо байсан. Тэгэхээр тэрнээр жоохон хөдлөн харах юм бол ялч гарчлаа юм л да. Үнэхээр бид нар Монголын маань нөхцөл Австралийн нөхцөл өөр бид нэг 100% өнөнгөөр яаггүй бас хэцүү тэгэхээр өөрөө жоохон буулгаж бичих хэрэгтэй болно гэсэн үг. Ааа. Тэгэхээр тийх эхний шалтгаан бол л Завал манад хангалттай сайн биш байх шивэнь биш хэт сайн байна гэдгээс болоод ажилт торохгүй байна нэг зүйл таа. За за тэгвэл хоёрдох юу н сонсмор санагдлаа. За тэгэхээр overqualified. Тэгэхээр нэр битдрийн нэр Монгол нэр. Зөндөө мө сонссон ч гэж магадгүй гэхдээ австралт нэг би яагаад ингэж хэлж байгаа юм гээд та хүссэн нэрээрээ өөрөө та дуртай нэрээр өөрөө дуудлах эрхтэй байгаад байгаа хгүй энд австрал тэгэхээр таны одоо иргэний үнэлэлт паспортн дээр ямар нэрээр тэрнээс өөр нэрээр ажил дээрээ ингээд мэйл нээлгээд ингээд ажлын айдигаа аваад явах боломжтой тэр миний хувьд бүтэн нэр шүренцтэй биенцаа а тэгэхээр би зү шүрээ гэдэг нэрээр яав шүрээ гэдэг одоо манай ажлын хүмүүс бүгд а шүрээ гэдэг шүрээгийн фул нэйм тэгэ одоо хуулийн нэрнийм байнг үзэж байгаа юм байх гэж бодож байгаа юм а тэгтээ надаас өөр хүмүүс зөндө байга хамт ажилт хүмүүс тунд Моника, Жули, эсвэл гойгой Мишель тэ ийм нэртэй хүмүүс байгаа. Аа тэгээд яг ажилд аваад ингээй явanгууд эсвэл нүү цагдаагийн тодорхойлолтын гаргаад ирээ тэ. Гэрээгээ ингээй байгуулanгууд хүн унш чадхааргүй юмдэрнүүд гараад ирдэг хэвгүй. Аа зч юм өөр хаанах чинь тэ. Тэгэхээр Австрали нэг давуу тал нь preferred name гэж байгаа. Тэр хүссэн нэрээрээ дуудаулна. За энийг би яагаад нэрээ сольсон дэрвэ гэвэл хойшталгатай. Эхнийх нь зүгээр юу ангик мит го энэ хүн нөгөө native speaker биш юм байх англи хэлн сайн биш үч магадгүй байх гаднаас ирсэн юм байх өөр улсынх байж магадгүй гэж гисэн одоо юу төрдөг а тийм бодол хүмүүс төрдөг аахгүй за энэ дэр би яг зөвхөн монгол хэлээр ярьж байгаа болохоор монголчуудад тал гээд хэлчихье а Яг ажлын одоо ингээ өдөртэй хурал дээр ингээ бөөнөрөс суугаад ингээ тэр нөгөө рекмин агентлогийн хүмүүстэй бид нэр юм ярьж штэ тийе асуугаал та нар ингээ ямарчл уусын хүмүүс бүгдэнд нь боломж олгодгоо энээрэг асан гот тийе тийе бид нартаа бүх хүнийг зөвхөн чадvaryн хардаг энээрэг ярдэг а тэр хүмүүс ингээ орой хаяада ингээ нөгөө клиент я одоо а компаниуд хоорондын байгууллагууд хоорондын харилцаа үүсгэх гээд ингээ парти ч юм уу юм зөвхөн байгуулна тийе за тийг ингээ орой ингээ нэг премиум онга асуухаар үгүй тийгэд ой амир урт нэртэ явах юм бол африкийн бодоц ч юм уу эсвэл аац те тайландууд ч ямир урт нэртэ штэ тэгж одож юу нแก орхичдээм аа л тах гоосоо болоод бастал тийм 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 болохоор тэгээ орхичдээм эхлээд ингээд амархан ч тийм өдөр ингээд орчдээм би нөгөө өөрөө ийм юм хийгээ яваад байгаа болохоор хүмүүс зөвлөд байгаа болохоор амир ухаж асаад байгаа хгүй тийм нараас тэгээ яг ингээд гой хөгжим хөгжмтэй газар ингээд асангүй тий хэлчихээ байгаа хгүй Тэгм болхоор би хүмүүсийг хэрвээ нэрээ дээр байлгамаар ажиллав тийм. Одоо шүрэн цэцэг гэх юм ор би зөвөрөөт ээма гэдэг нэр өгчвөл надруу орж ирэх дуудлага нөснө яг үнэн дээ. За энэ дээр дахиад нэг хоёр дахь шалтгаан юу вэ гэвэл яг чиний түрүүний хэлсэн ингээ яг чанга дуудаж чадахгүйгаа. Аа. За надаа 10 CV ирлээ. Тэр 10-аас би 5-ыг сонглоо. Энэ 5-аар би уцаар ярилцлага авна. Уцаар залгаад интервьюудад яг биээр интервью дуудана. Гэтэе надаа 3 цагийн одоо 3 хуваар байна. Ярилцлагын 3 хуваар. Би эхнээсээ залгана. За химбэ ди? Emma George. Easy. Hi, is it Emma George? I'm calling from the E-Health Sureban getting there. За амархан. Хоёр дахьыг ингээ хараад яг унших гэсэн чинь хин ч үтэн лавгдорч. Би боцogt tie. Манад тийм мутнырийн байвал англ англ хүн яаж уншина гэж хааж. Hi гэсне. Is this L Voratordge? би амба цагт гэх зөвхөн нэрийг хэлэх гэж 8-аас 10 секунд болно. Тэр хөө өөригөө тийм байдалт оруулмааггүй штеп. Тийм болохоор аа за за ингэж яахын оронд энэний дараа нэрч. Гэ 2 дахь хүн л байна. 2 дахь моникар байна. Дахиад нөгөө хавтарч маань гараад ирлээ. 3-т. Нөгөө ихний хоёр хүн нөгөө хоёр ярилцгынхаа одоо спот авчлаа штеп. Тэнгуут за тэгвэл дараагийн энэ маркер верчээ ч юм уу ингэж байгаа байхгүй. Тэр яад гүйлтэр чинь цаана хүн л байгаа штеп. Тэр хүн зүгээр л тэр хүний одоо тийм нэг залгаж байгаа хүнийг зориглох нь энэ ажилтaal таарсан хүн явахгүй байх. Аа тэгээд яг өөртөө амархнаар хийгээд нь шүү. Тэр хүн чинь өөр зөндөө олоо хийх юмтай. Тэгээд яг ингэ нэг бид нараа ажил дээрээ яаж залхуурдаг үлээ тийм залхуурл байгаа тэр хүмүүс. Арднаас хүн л юм чинь тий. Тийм ланчны хадараа нойр норцсон кофего бариад суутсан. За одоо нэг их дүнэлт залхая даа гэл ингэ суужиж болж байгаа юм аахгүй. Хуртан дараасаа нэг тэх юмсэн. Жи им орхом хэмсэн ч юм уу тий. Тийм бодлыг зүгээр хүн л байгаа Тэгэхэр тэр хүнд бид нэр CV-г яаж л амархан байлгаад тэр хүний ажлыг бас бид н хөнгөвчлж өгөх хэрэгтэй болоод байж штэ тэр хүмээр өөрлөгөө залгуулахын тулд тэгэхэр нэр ийм учраас ааа тул нэрээс таймрч хулах нь тийм бас их тийм бичээх тийм тэр хэсэг нь бичсэн яг нэрээ өөрө шүрэнцдэг бямц цогтор нь ингээд явхад орж ирч байгаа дууд хагасник байгаа тэл би тэр нэрээ сайн бэлтгэлгүйгээс олооч юм гоорохгүй тэгээ нэрээ би ингээд шууд богнох тастаад ингээмгт шүрэг гэдэг яг англиар бичгэрч юм бас Cherry Merry гэх мэт нэрүүдийг тестээс Cherry Cherry гэж оньччихсан. Тэгэхэр юу нэг тимч амар гадаад нэр юм шиг харагдахгүй болчиход байгаа юм байна. За тийм миний дэр асан юм байна. Энд дээр юу вэ? Одоо ингээд нэр ингээд солиж байгаа шүү дээ. Тэгэхэр би ингээд альбий солиж чадахгүй шүү дээ. Нэг муут имейл хаяг ажилласангээ ингээд өгчмөгөө. Тэгэхэд ямар нэгэн асуудал явах байхгүй. Дараа нь гэсэн үг шүү дээ баггүй тийм за миний хувьд яасан гэвэл миний одоо ингээд ажлын үнэмлэх тий одоо энэ e-health-ийн staffing ID гэж хүмүүс дүүх тийм дата staffing тэр ID майт маань бүгд яг шүрээ гэдэг нэрээр байж байгаа мэйл хаяг маань бүгд шүрээ дээр байж байгаа аа тэгээд яг миний бүтэн нэрийг манай хүний нөөц мэдэн одоо хуулийнхаа мэдэх баг яг манай дээдлийн намаг ажậtвсан менежер тэрний дээдлийн захирал ч юм уу тий тэд нар бидний Гэр mm -hmm. миний бус ойр хавийн хүмүүс миний бүтэн нэрийг уртаар нь мэдхгүй. Тэ тэрэн зүгээр. Тэр datasheet okay. Юу нь олон нийтийн practice тим болсон. А гэттэ яг цаанаасаа тэр нөгөө staffing ID олох загаа хүмүүсээ энэ миний бүтэн нэр тэтээ би энийг чүнгүүд үгүй мөгөөл тэгдэг. Гэттэ зүгээр ингээд бүгд яг тэм нөгөө бичигдэхгүй хуйлаараа зүгээр л нэрээ өгөө явуулад дэтэг. Гэрээгээ байгуулахта. Ингээ хэд тууд ялангуй амар амар нэртэй хүмүүс уурччихдаггүй гэсмөртлөө тэл тэрний яг нөгөө цагдаагийн тодорхойл полис чек хийгээд ирэхээр гарч ирдэг. Тэгээ тэр тэр их ус асуулт тооцдтук. Уугасаар л ар та гэрээ юм бүх юмнууд нь чинь яг үндсэн нэрээрэ бүтэн нэрээр явчиж байгаа болохоор дуудлах нэр л төч үзлэгч юм лсэн үг шүү дээ. Тэгэхээр preferred name-э юу байх вэ гэж ин байдгэ нөх. Тэгээ би нөгөө Нинээдээс тагаа шатар гэдэг нмээс тагаар иржсэн чинь тентч юм болохоор нөгөө юу гэдэг нь штэ Америкын олон улсын байгууллагуудын head office төв office нь байдаг. Тэгэхэд тэнд ямар байдаг вэ гэсэн чинь CV-ийн дээрээ заавал лиг л нэмэе бичих ёстой гэдэг шаардлагатай юм байна. Тэгэхээр Европ энэ төрөнд өөр Австралиор нь бол арай өөр аахгүй. Тийм бид нар тэрийг нь өөрсдөө дава талаар ажиглах хэрэгтэй байхгүй. Тийм ээ. За дараагийнх нь гуравтхан. Чиний төрөний асуусан асуулттай холбоотой хитрхийн урт CV-ийг эсвэл хитрхийн богино CV-ийг хэтрихи урт гэдэг нь одоо юуны та админы ажил ч юм уу тий зүгээр арай дүнгийн мэжлэйв л тий дүнгийнж орж байгаа тий ажил туршлага багтаа ажилд орчиж 3 4 хуудас 5 хуудас CV бичиэд амар уртын бүргэлжсээ бичижөл тэргийг уншихгүй зүгээр л уртаас нь лолоо заада дараах нь гэвчдэг. Цалхуураа, цалхуурахын чаашаа ер нь одоо нөгөө байнгын одоо өдрийн бодлодо 500 CV-тэ ажиллаж байгаа хүн CV-г нэг фоп гэлскан хийгээл баг ийм өгнүүдэд CV-г уншихад 10 минут 10 секунд зарцуулдаг, зарцуулдаг. Яг үндэ ингээл ихний нүдээр 1 2 секундэд ингээд скан хийгээд нүд нь тарих цаанаасаа тэгээд даадчихж байгаа хэрэг үү. Тэгэхээр амар урттай байх болохгүй. А эсвэл бүр импрожект менежрийн тээ бүтэн 10 хүн хүнтэй баг удирдах гэж ич нэг нүрс CV явуулчих бас болохгүй. Тэгэхээр би өөрөө клайентуудад яг зүгэлд үгэ гэвэл хэрвээ таны төслөгч нь 5аас доорш жил болвол зүгээр л нэг нүрэндээ л багтаа. Аланга эн тэлэвлэж ажиллах гэж байгаа бол дөнгөж орох гэж анхан шатны төвшний ажиллах гэж байгаа бол хайж байгаа зөвхөн нэг нүрэнд яг бүх хэрэгтэй мэдээлэлээ багтаа. Аа хэрвээ 5-оос дээш жилийн, тэгээ 10 дотор жилийн 10-аас дээш ч юм уу байвал нэг 5-аас 10 жилийн туршлагатай хэр арай олон юм орж ирнэ шүү дээ. Тэгээд ирэхээр нэг хоёр нүрэнд аа тийм нэг дэшеэл гурван нүрэнд ажиллана. Аа хэрвээ бүр program director тээ ийм том олон жилийн туршлагатай зарим намаг төрөх үед ажилч эхэлжсэн хүмүүсийн CV байгаа. Тэд нэр бол алтчгүй 10 10 нөр хурцдаг л те. Тэр бол бүр том програм даректер гэдэг нь баг юм жирийн ч юм уу энгийн компанисийн юу л гэсэн үг шүү дээ <ссоцт> те. Тийм шүү дээ. Тэгэхээр тийм өөр өөр байгаа. Гэхдээ тэндээ нө форматын дээр бол ерөөсөө л дүнгийн level-ийн ажил хааж байгаа бол нэг нүрэнд багтаа. Би өөрөө ажил хайгаа авч хат надаа. Шууд ингэ ярьж гээд өө сайн үүшрээ гэж гар байснаа. Нэг нүрэнд багтаа CV-г явуулсан баярлаа гэж. Хоч хөвлөжсөн. Аа бүр шоуд л. Тий. Thanks for sending one PCB. Я бүр яг тийчихлээ. Би бүрээ аа зэрэг зүгээр. Тэгэхээр тэр нас яг тийм хүмүүсийн асуудал байна. Тэгтээ тэр хүн бол зөөр өөрөө компани яг өөрөө захаархан байсан. Аа ямар нэгэн төгөөмд агайлч юм уу хийчарын хүн биш. Тэгэхээр тэтрэх хувьд бол бас юм хитрхийн урдсан юм шиг хэцүү байдаг байна. Гүйтэ нөгөө уншихгүй харагч чаар бас нэг зөв хүний алд зах гадаг чам шиг тий. Яг ийм компаний хүмүүсийн хэвээр аа яг бид нар шиг ингэдэм том байгуулгын зүгээр нэг хэсэг болж ажиллаж байгаа хүмүүс бол за тийг энэ хүн биш бол сайн хүмүүс олчдгоо буцаад ирээ да гэдэг байдлаар зүгээр шууд архигдуулах боломжтой. Аа. За тэгэхээр хитрхи уртс хивээ явуулж байгаа юм уу? Эсвэл хитрхи бог энэ өөрийнхөө ажил аппликейшнаагаасаа өөр ер нь бол ихэнх хүмүүс хитрхи уртт л эд. Аа. Тэгэхээр тэрнээс олж тэнийг ажил тавихгүй байх юм байна. Аа. Үгүйс ингэдэ ха 20000 ингээд айнр олон сивнүүд байгаа шүү дээ тий. Хүс тэгэхээр тасалбаасрах байгаа тийм позишн дээр өсөлт өсөлтж байгаа тийм болох учраас тэгээд за энэ хүн болохгүй за дараагийн юм гээд ингээд авчих тийм тэрнээс шинэ ганц хоёр хүн байсан бол нэгтэлч болох нь шүү тийм тийм яг үнө тэгээд ялангуяа за миний хувьд гэл хүм болгоны ха өөрлтөө миний хувьд би яг орой ажлаа тарахасаа өмнө тэр CV нүүдэ бид нэр shortlist хийхүү decline хийхүү гээд хоёр юм товчлоор ядэг бүх системд явагдчих шүү одоо ингээд хевлээл харчаа хүн гэж үлдээхгүй байхгүй шүү ялангуяа өдөр тутмын олон CVтэй ажилт хүн байвал тэгээд ер нь бол нэг 4 А тэгээд за нэг 30 секунд чи намаг хэдэн минутын дотор ингээд хоёр тиш болготог, spike right left болготог чадчих. За мэдгүй нэг 10-аас 15 минут. Хөөх тийм. Би нэг 30 секунд дор 9 30 минут гэж бацсан. Тийм. Яг оо яалцчихгүй л тийм. Үгүй хараад угаасаа нүд ингээд яг ингээд тасцсан. Өдрүүлж л хийж байгаа ажил байх болохоор. Тэгэхээр бас хитэрхий ингээд амар мо форматтай ч юм уу хитрхи урт муậtтай байлдаг шүү дээ клайн гэлинきゃ авчих та. Гэтэл хайсангуу нөгөө агентлгүүдээс ирж байгаа болохоор тиймэрхүү алдаанд баглаад байтлаа. Аа агентлгүүд давхар шүүхдэж байгаа юм. Тийм яг үгүй. Тэр агентлгүүд бол амар амар сيفيтэ ажилддаг. За. За дараагийн дөрөвт нь алдаа тий. Үг зөртөг сيفيн дээр. Одоо би өмнө хэлсэн шүү дээ. Танийг ажилд аплайд хийж байгаа бол таны бичигдсэн сيفيн дээр байгаа үг болгон Таныг тэ ерөөсөөр тэр ажилд орхоц чинь дэмжих хэрэгтэй. Дэ. Тэнгүүт одоо skill гэдэг хэсэг дээрээ те, чадвар uh, гэдэг хэсэг дээрээ. Би одоо attention to detail те, дэ, агуултад анхаарч чаддаг, би нарийн дэлтал анхаардаг гэж бичсэн. Гэвсний өөрөөх ньс ийм харсан чинь өөр өөр форматтай. Нэг юнаас, вебсайтнаас нэг юм хуулж тавингуудаа түүнийхээ форматанд өөрчлөгөө ч юм уу. Эсвэл форматыг өөрчилсөн ч гэсэн өнгөн одоо харна арай бүдэг харч юм уу арай саарч юм уу тэ нөгөө вебсайт болгон чи өөр өөр форматтай штэ тийч нөгөө баян сив хардаг хүн нэг хараал өө ин энийг копидод эн үгнээс нь хоош өөрөө бичээд энийг копид ч гэдэгт харагддаг вэ хгүй аа зөв зөв тэгэл ирэнгүүт хууяа нөгөө аттеншн дүү дитэйлтэ тэ амар диталтэй хүн чинь өөрөөх нь нэг нүрс сивэн дээр диталлаа ха чадваа ягаа гаргаагүй юм бэ тэгэхээр энэ хүн үнэхээр сериэсний биш байгаа юм шүү эсвэл нэг үл сериэсний биш байна нэг үл үнэхээр дэшиндүүдийн нөлөөтэй биш. Тэгэхэр худалч гэсэн үг. Гэхдээ ингэ л амар хурдан дгүүл гаргач байгаа. Тэгэхэр нөгөө бичиж байгаа яг та юу х짓сэн байна? Тэр чин сэв нь ч харагдах ёстой. Time management-тэй би амар сайн, prioritize хийхдээ сайн гэснее. Нөгөө submission deadline босноос хоош ч юм уу, эсвэл яг хаагдахын өмнөх юм ч юм уу. Ингээ явуулчихнгууд үе бид нар 2-7 хоног энэ ажлыг зарах байхад Я хүмүүс багны нөхцөл байдлыг мэдгэв үү швэ. Гэтэл ерөнхийд нь бол тэгж яхаад хамгийн сүулт сүул бүр ингээд дедлайн дууссаны дараа явуулах юм. Нөгөө тайм менежмент чи хайччихваа. Эсвэл prioritize хийгээ те нөгөө чухлын дарааллыг гаргаад манахаа миний чухал биш нь юм уу? Түгэл бид нар ч гэсэн нэдэ одоо яага таны чухал гэж үзэх хэстэ гэж гээд ингээд явчдаг баг. Тэгэхээр нөгөө CV-ийн дэх үг маань вирустэй зурж болохгүй хорн доо. Зя team-д. За тэгээд дараагийн энэ төр асуулт байноу. Би арай хордоорд нь гэлээ яваад байна уу. Гэхдээ хил хэмээр байгаа юм зөндөө байна аа. Зүг штэ. Юу энэ төр асуулт. Асуулт бол сонигтэр бол байхгүй. За дараагийнхаа тав дахалтаа. За. Компани ха талаар мэдээлэл бичиэх үгээс болоод бас өөригөө сайн бүрэн дүрэнг илэрхийлж чаддгүй. За ягад гэвэл Монголд за жишээч хийн хаан ажилжсан Монгол. Улмуудад ажиллажсан. Голомт. За чи Голомт банк Монголиа би тим тим юм хийдэг байсан гэж бичлээ. Тэгэнгүүт энд байгаа хүн мэдэхгүй аахгүй Монгол хитэн банктай. Банкны шалгуур нь хэр лагийн? Яа ди юу банкийг мэдэхгүй шүү дээ. Тэхэр чи тэр дор нь топ 4 банкныч юм уу те топ 3 банкны нэг ч юм уу. Тэгээд нийт хитэн ийм актив тач юм уу? Зүгээр л вэбсайтаас нь авч болох үү? Ийм тоо баримттай тим нэг өгүүлбэр оруулах хэрэгтэй. Тэг чи чи компанийн рекламд ч гэж давхар чиний реклам болж байгаа хэрэг үү? Монголын топ тэтэд ордог тим тим компани, ийм актив хөрөнгөтэй банкант би ийм альбом душаал хийчихсэн гэм утга. Хамгийн сүүлд ордог дампуурчихсэн компани юм уу, үгүй юм уу гэдэг чинь энд дага австрали хүмүүс мэдгүй штеп. Тийм болохоор мэдээж тэрнэрүүд бол бүр компани амар нууц юм хэлэхгүй штеп. Зөвхөн вебсайтнаас нь бэжжих бэлэн мэдээлэл олоохилчих чам чин тэр бол чамаа ямарч асуудал орохгүй. Аа тэгээд эсвэл MCS ажиллаж байгаа хүн Монгол бол MCS-г бид нэ оо вау тийм MCS-ийн за you're project manager. Вау, амар мундаг лаг тий. Гэхдээ энд эпичэд MSC гин гот. Жишээ нь юу та одоо ганцаараа байгуулсан юм уу? Найздгаа нэлээ хойлхоно байгуулсан жижиг компани юм уу? Монголын амар нэг компани юм уу? Яг ямар ч мэдээлэл байхгүй. Хинч алив нь хаана ажиллажсэн гинэ гэдээ гуглдчих байхгүй. А тий. Тийм болохоор компани талар нэг бүлбэр оруулаад тэрэндээ аль болох тоо оруулах хэрэгтэй. Үргэлжсэн үг юм бол баг болох хэрэгтэй. Тэх юм бол яг түр хүмүүст илүү тодорхой дээрэс нь нөгөө дотроо ингээд төсөөлж чадаад тийм шүү тоо өгчгөр нэг кампаан зүгээр л чиний нэг компани төсөөл гэлэнгууд чиний нэг компани ямар компани тийм бот би 20 үнэтэй компани гэлэнгууд ч анаа төсөөлж ордж иржээ тэгсэн мөртлөө Монголынхоо одоо бүх IT-гаар нь хангадаг юм тийх үгүй интернетийн бүгрийг хангадаг гэл ингээд авчихсан бол чамд юмнууд ингээд төсөөлөл нэмэгдээд таасан тэгэхгүй ингээд нэг компани төсөөл би тэнд ажилчихсэн шүү гэл ингээд жаам болохгүй боловс Тэгвэр project manager ичс тэгэрч чинь тийм. Тийм. Магадгүй нэг project manager төс юм уу? Эсвэл оо 100 project manager-ийн нэг нь байсан юм уу? Бүх юм чинь энэ бүх мэдээлэл чинь өөрчлөлт оо тэр хүн чамааг тэр ажилд таарахгүй юу гэдэгт чинь шийдвэр гаргалтанд нөлөөлж байгаа хэрэг байна. Аа. Тэгэхээр компанийнхаа өмнө ажиллаж байсан, Монголд ажиллаж байсан туршлын талаар бичих жоол компаний нэрийн нэрийн жоог нэг таа оруулсан ерхий танилцуулга хийх хэрэгтэй. Тийм нэг бүлбэр л харах хэрэгтэй. Тэгээд юу нэг өөр team-с ийм нүүдийг харж байсан. Одоо энд жишээ нь Commonwealth Bank-аар ажиллажсэн хүн, Commonwealth-ийнхаа яг ажиллажсэн, тэр нөх банкныхаа тал нь нэг үйл бүр ингээд гой. Etaworks-каар ингээд орулчиход айн гой харагддаг. Ийм цэгцтэйтэй. Нэг ч та нэг компани орулчихвол бүх компаниудаа орлох хөстэй. Ой энэг бас хүмүүс мэдэж байгаа юм л үү гэжсэн юм ерөөсөй байна. Тэр Australia Post-оор ажиллажсэн хүн гэхэд Australia Post-ны ийм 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 тэд ажилтнаач юм уу те. Өдөрт тэдэн сайн юм ч юм уу? Ийм Parsley-г хүмүүс ингэж хүрэгжээд юм бэ? Гэт ингээ Бид нэр бүгд Astro Post гэж мэдчихэж гисэн үү? Ийм том компани юм уу? Энэ хүн энэ компаниараа бахархт юм байна. Энэ хүн тоого мэддэм байна. компани мэддэм байна гэдэг тим мессеж өгч байгаа. Ер нь л өөрийн чинь л ерөөсөө илэрхийлж байгаа хэрэг үү? Яриасч өмнө. Аа. За. Тэгэхээр компани заа 6 тах алтаа. Алтаа юм оо нууц маань юу вэ гэвэл? Responsibilities гэж хэсэг байгаа тийм. Одоо ингэ CV-ийг дотоод бүтцэд явж яаснаа. Ажлын туршлага хэсэг дээр компанины нэрээ бичлээ кий амрас хитис хидэн оны хорнд ажилласан аа тэгээд хаан байтив те нэг уус хотын бичнэ хүмүүс бас уус хотоо нэрээр бичихгүй байдаг тиймээд Монгол тэнэ Монгол компани нэр ихсэн уус хотоо бичиггүй би хараад Монгол компани дэмеж чаа гэсэн эндхийн хүмүүс мэдэхгүй байхгүй тэгэхээр тэрэн дээр бас конфужн үүснэ тэгэхээр тэрийгэ бичэх хэрэгтэй тэгээд орно нөгөө үүрэг хариуцлага гэх юм уу да тийе responsible гэж бичдэг тэр их хүмүүс айго general биччихдэг зүгээр нөгөө net-эс хараад ч юм уу тийе accounting я what's the responsibilities for the accounting гэдээ Google гэсэн ч юм уу. Тэгэнгүүт чи зүгээр ерөнхийн гарч эсвэл reception account-д responsibilities үэй гэнгუთ. Утсад хариулах хүмүүс хаа яаж хэлэх гээд юм хитгэн юмаа штэ. Тэрийг та өөрийн болгохгүй. Хэрвээ та reception хийжсэн бол ч юм уу эсвэл одоо хийх гээд ингээд ажил apply хийж байгаа бол өмнө туршлага бичдэ. Өдөрт яг чи ингээд дуу тий утсанд хариулах та сайн гэхилээ. Өөр хажууд хүн нь абыг нэг өдөр 50 утсанд бол Яг хариулаа тосолчт юм а гэж хэлж байгаа хүн. Аа энэ хүн алин чамд илүү ажилла сайн хийх юм шиг санагдчихэв. Тэнгүү хүн. Тийм баа. Тэгэхээр тоо яг үнэндээ тийрэ зүгээр л би утаснд хариулах та сайн гэж хэлсэн хүн магадгүй амар сайн байж болно шүү дээ. Тэгэхээр өөригөө яаж илэрхийлж байгаа нь амарч хавахгүй. Тэгээл эсвэл би одоо юу гэдэг те аккаунтын гар ажиллаж байгаа юм гээд тэгснээр тэр дотор яг хэр комплекс байсан. Хитэн bill in dollars юм ч үтэй хитэн сайн долрын ч юм уу нийт хөрөнгөтэй компани одоо ерөнхийн ябаасэн гэдэг чинь өөр эсвэл хоёр хүнтэй нэг компанийхаа ерөнхийн ябаа байсан гэдэг чинь бас өөр тэгэхээр яг тоонуудыг зөвхөн таал мидэх тааг тэн дээр оруулчих хэрэгтэй аа тэгээд утас утас цариулахдаа ч гэснэндэ зүгээр л answering the phone calls гэхний пчuur эсвэл answering 50 phone calls where i helped the clients гэмүү те ингээд үүлбэрт оруулаад бичих нь шал өөр Тэйн лорджинг гэдэг харангуут зүгээр л нэг хитэн юм нэмсэн байх гэж харж магдаггүй. Аа ажилт авч чадах хүн юу гэж хардаг вэ гэхээр тоогоо мэдж, хэр хэмжээний ачаалттай ажиллаж чадахыг харж байгаа. Аа тэгээд дээрээс нь non-shun and the for helping clients гэmute тэгэн гут аа хүнд туслах гэж утсаар хариулж байгаа гэдгийг мэддэм байх. Тэгэхээр асуудал шийдэх хэвээр гэдгийг мэддэм бай. Яг хүн ер нь бол энэ ажилд ороод юу хүлээх хэвээр одоо ямар стандарта байхыг мэдж байгаа юм амар их мэдээлэл авчдаг байхгүй цаанаас. Тийм болохоор responsibility section 2 general суултгарын гээд copy доо тавьсан хаанаас ч юм олж болохоор team responsibilities эвэл ажлааныг бол мэдхгүй юм шиг харагддаг нэг бол энэ ажлт нэг туфта биш юм шиг харагддаг. Мм тэр ер нь өөрийнхөө яг хийж ирсэн юмыг гэтэл ер нь одоо жишээлбэл link дэжтэй. Жишээлээд project management accounting байлаа гэж үдэл та тий. Тэхийн бол бид нар жишээлбэл яг энд яаж хэлэгддэггэнийг мэдхгүй шүү дээ. Одоо би ажлын үргэн хуваарь ажил үргийн хариуц ажил үргдээрээ те бичте тэр гуглдээ бичээд хэрэг өөрөө болгоцсон дээрэдгүй эсвэл өөрө ингэ шинээр бичсэн дээрэдгүй яажч болох юм бэ? яажч болох юм бэ? гэхдээ тийм юм хэрэг чам чинаа шиг юм хаацлт зүнд дэлдэл те тийм зүгээр л яажлээ н тийм ер нь бол гэхдээ яг юм хиллэгийг нь харчаад тэрэн дээрээ өөрөхийг го нэмэл бичих нь бараг амар штэ өөрөртөө бас яаж амар ууд чинь степ ажиллах нь гэдгээр тэг мэдрэхлийн хиллэг болоо мэдрэхлийн хиллгүүд ерөөд нь мэдчихэж байгаа шүү тэ тэгтээ энэ дээр яг өөрөө чадчихсан хүмүүс бол өөрөөсөө хавхах хэрэгтэй аминыуд бол яадаг үг ингод эхлэхдээ нэг тайлбарч нь клайнтуудад тайлбарлаад буцаад ингээд хүрээд ирэхээр дахиад ингээд ухат асуугаад яг юу хийдик байсан гинэ яг яг хитэн тайлан бэлддик байсан сард хэдийг тэр нь яг хин хинт хүргээдтийн гэдэг ингууд тэр хүн ч ажилла мэдчихэж байгаа учраас ингээд хилээддэг тэднээга ингээд бичингүүт эмргүйсийг алгараад ирдэг байхгүй. Тэр хүн яг тэр үед ажиллаж байсан юм гээд нөгөө кино үцэнд үрс шиг ингээд үтэнд харагдаад ижилдэх байхгүй. Тэгээд салбар салбар хүмүүсийнхээ өөр салбарынх нь өөр болохоор яалтчгүй бас. Нэг бүрчлэн л ажиллахстай гэсэн хүмүүст л ийм. Тийм. За. Асуултаа чи асууцсан тийм ээ. Аха. За 7 дахь нь маа. А юу юунаас автал No achievement section achievement та оруулдгуу амжилт гэх юм уу монголоор те амжилт гаргасан амжилт тэр ажил болгоны доор ер нь 1-2 байхад зүгээр а хэрвээ та 5 авс дээрчл ажлсан бол ер нь 3-4 achievement байх хэрэгтэй нэг хоёр жил ажилласан бол нэг хоёр за одоо бич мэссөйлтэй achievement чиний хувьд гаргасан амжилт гэж юу вэ юуга чи тэндэ бичих юм бэ ажил болгоны нөгөө ажилчийн гадруулах доор responsible ээс биччихээ доор нь achievement гэж оруулах хэрэгтэй гэдэг шүү дээ За одоо твэл төсөлээр ажиллаж исэн тэрийг амжилтад олсон бололжил бичих юм уу? За, гээд л Аа, давхар цааш чишэллүүл би борлуулт юм байлаа гэхэд борлуулсан бүтээгтүүнийхээ тав юмжээ, тэ. Аа. Гэхдээ өнгөрсөн жил одоо тэр жил тэддер нэмүүлж чадсан гэдэг баталар хуваар илэрхийлэхээр. Аа. Аа. Өөр. Өөр. Эм. Шинэ бүтээгтүүнийг хөтрүүлсэн юм уу? Аа. Аа. Тийм. Эхлээд шинэ компани ингээд татаж чадсан. Арилцаа олбоо ингээд бусад компаниустай компаниа гэрээ байгуулсан ч юм уу тийм. Аа. Тийм. Тиймэрхүү зүйлээ. Тэгэхээр achievement гэдэг дээр ерөөсөө өөрөөсө бодохдоо responsibility хийсэж өөр бэ? Одоо тийм client уусаа чи дуудаж авчрах ч юм уу тийм. Одоо чи хөрөнгө оруулалтын компанид ажилт байгуултад ажиллаж байсан бол client авчир уусаа чине responsibility муньш тийм. Аа. Гэтэ ямар үе тийшээ орж achievement руугаа тий амжилт руугаа орж ийнэ гэвэл чи нэг л юм асуух хэрэгтэй before and after. Хэммаг олох үед ямар байсныг чи ямар болгосон юм гэдгийг л харах хэрэгтэй байхгүй юу? Аа тэгэнгүүт Монгол тал болохоор бид нар гаргасан амжилтын гол оны шилдэг ажилтан, оны шилдэг залуу ажилтан гэл тий тим зөндөө амар мундаг тим хүмүүс байгаа. Аа гэхдээ энэ долоод ороод ирэхээр яг юугаараа оны шилдэг Юу нь шилдэг байсан юм? Гэтгээ бичихгүйгээс олоо зүгээр л best employee of the year гэдэг mm -hmm. шагналд хэдөөнд авсангууд. Тэр болвол нөгөө хүн нэх яахгүй аахгүй. Хүрэхгүй аахгүй. А тэгвэл тэрний оронд best employee of the year because of the innovation гэмүүтэ ямар нэг innovation гаргасан юм байна. Эсвэл performance нь те жилийн өмнө хизэж байгаагүй тийм бүх ажилч дундаас performance нь хамгийн өндөрсэн байна юм. Эсвэл Ямар нэгэн шинэ процесс оруулж ирсэн юм уу? Процессээ improve сайжруулсан ч юм уу? Юу гэдгээ бичгүүгээс олоод зүгэл best employee of the year тэр ул танд оноо авчирч өгч чадахгүй штеп. А тэрний оронд бүр аймаг чичгэн юм. Зүгэл өмнө нь чамаа ороход ингээд баян хийгдэдэг гэсэн ямиг юуг ин чи сайжруулсан юм. Би яг нэг client-тэй яарч ирсэн чинь би яг юунд ямар компани юу хийд гэдгийг хэлэхгүй. А тэгвэл ийм кейс гарсан байхгүй. Achievement-ээр юм оруулаагүй. А тэгээд Тэр нь болохоор бусад хүмүүсийн 3 өдөр хийдэг ажлыг манак файн 4 цагийн дотор хийсэн бага хөөхгүй. Ачивментд оруулсан мэсээ. Гэхдээ 4 цагийн дотор би ийм юм юм хийсэн гэв бичсэн. Тэгээ нэг ухаан асуугаа те одоо өөр хүн хийвэл надад ихирэх үү таах үү гэдгэсэн чинь. Бусад зүгээр жирийн одоо нормал ара те хүмүүс 3 өдөр хийх ажлыг 4 цагт хийцэн. Өн чинь бүр амар там ачивмент байгаа хөөхгүй. Гэхдээ гол нь яг тэрийгэ тэр хүн яаж гаргаж ирж хэлж ийн те сэвэн дээр яаж бичиж ийн гэдэг нь амьрч хол болчиход байгаа хэрэг. Тэгэхээр юуроос л өөрөөс нэг л асуултыг асуу. Өмнө нь ямар байжгаад одоо ямар байна. Before after. Төний жин хасах масах дээрсэнд нэг тийм зургууд дэེད་ж өмнө нь ямар байжгаа дараа нь ямар болсон гэдгийг бид нар харахыг хүсдэг шүү дээ тий. Өөрчлөлт ээ. Яг тэр тэрийг л бичнэ гэсэн үг байхгүй. Асуулт ээ. Аа би өнөөдөр яг ийм юм аа. Наринт дэте амир дэте өнөө ярьж байгаа болохоор надад нэг асуулт аччих байхгүй юу. Өмнө нэг бахан асуусан шүү дээ. Тийм. Тийм яг иймэд хэлсэн л даа. Би асуулт Эхэлэта. Тийм. Тийм яг ийм яарпиаарын нэшн дээр чинь. Өчигдээ пегэвгүй үнээр хүмүүс ямар ойлгоц севэн дээрээ бичээд тэр нөгөө хүсээд байгаа ажлаа зүгээр ороод гялцуулаад амар хийгээд өгөөсэй гэж хүсээд байгаа байхгүй тийм болохоор тийм бас дээрээс нь хугацаанда багтаа ойлгох гис гис мэдээлэлөд хэлчихвэл бас хүмүүс севэн дээрээ цассаа явуул. За тэгтээ одоо дуслаа. Дараагийн 8-р а language section дээрээ англ хэлийг давуу тал болгож бичих. Одоо англиш language гэдгээр тим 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 хийлээр бичдэг гэдэг тийм юм. Тэгмээд хүмүүс монгол англи гэж бичсэн. Тэр чин бол таны давуу тал биш. Харин ч сул тал. Яа гэж бодож байна? Яаг төгөл official language нь English л гоор тий. Тий. Official хэлний энэ чинь англи юм чинь. Тэрийгэ давуу тал биш зүгээр л бичихгүй байх болох юм шүү. Харин ч давуу тал монгол хэл бол чинь тий гэхдээ монгол хэл үнэхээр нөгөө монгол хэлийг одоо nationality гаас нь юм уус монголд ажиллажсэн гэдэг нь байж байгаа учраас хэрвээ та зөвхөн англи монголоор ярьдаг бол ерөөс өдр language гэдэг section-ийг гараад ирэх хэрэг байхгүй аа өөр хүмүүс байгаа тэгээ орс хятад англи монгол хэлтэй бол зөв дөрвөлний бичиж чадлаа. тэгэхээр өөр нь бол гуравас дээш хэлээр ярьдаг бол тэр бол таны давуу тал болно. харин англи хэл гэснээр altitude-д advanced гэдгээ хаасна бичдэжтэй нөгөө proficiency нь яг хэр түвшинд байх тэр бол big no no Яа тивэл shot seven индэр тэрэгэд авуутал гэж биччихэна гэдэг чинь оо яана энэ хүн чи өөрөө англи хэлээ advanced байгаагаад авуутал гэж бодож байгаа юм чи яг үүнд англи нь ямар гэсэн үг вэ гэдэг асуулт гараад ирчихэж байгаа хгүй. Тэгэхээр энэ чинь хийж байгаа ихэнх ажлууд all about communication те юусөл communication яаж хоорондоо хүнтэй харилцах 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 team юр нь ямарч ажил дандаа харилцаа байгаа учраас I meant no good communication skills те ч юм уу те хүнтэй харилцах skill сайн хүн ажилд авнаа баг ямар албан тушаалаас хамаарат бүх ажлын шаардлаган дээр өрсөлдөх communication skill юм уу interpersonal skill гэж байгаа хгүй тэгэхээр трийгэ өөрийгөө даав гэж харуулсан толт юу англи могол гэж бичсэн байгаа бол трийгэ зүгээр хасах хэрэгтэй ааа зөв цааш гоо point ин тээ ааа за дараагийн 9-р хэсэг маань skills хэсэг дээрээ хитрхи урт юмнууд бичих skill гээ чадвар гэлтгснээ бейж болох бүх юм бичих хэрэгтэй шиндүү detail, good time management, communication skill яг л өөрийнхөө яг чухал гэсэн л 4 5 point та бичнү гэхээс бүх юмыг бичиж чадхгүй шүү дээ бид нар. А харин тэрийгэ дотор багцлаад эхний одоо нэг 4 5 яг тийм soft skillтэй сайн хийсэн шиг team skill үү дээ. Яг өөрөө ч ихдээ ав уу гэж бодож байгаа. Хоёр дах дээр нь болвол хоёр дах багц дээр нь болохоор Ах тэрэг ажилтайгаа холбоотой тийе аккаунтын юм бол ямар reconciliation ч юм уу тийе reporting ямар ямар шаардлагуудаа юмнуудаа та сайн тэргээ бичнэ. Гуравтхан software-ийг заавал бичих хөстэй. Software skill. Зөвхөн Microsoft Office-ийг орхиж болохгүй. Яг Microsoft Office чинь дотроо ямар их үлээ тийе. Тэгэхээр яг тэр дотроос юу юг нь чадتيйн бүгдийн тусад Word-а тусад Excel-а тусад PowerPoint-а тусад Access, Project бүгдийн тусад Visio тийе тгийж бичих хэрэгтэй. Яг гэвэл software-ийг одоо юу хаваад ирчихдаг вэ? Ийм хүн ажилд амаар байнгээд ирлээ шүү дээ. Тэгвэл нөх тайм менежмент сайтай хүн ажилд амаар байнгээд хичээж хэрэггүй шүү дээ. Аа тэрний оронд юун дээр за воркшоп дээр фотошоп дээр юмсаа ажилддаг хүн амаар байнгээд гэх юм бол бид нар шууд систем дээр фотошоп гэж бичээд гарч ирчих юм уу? Скиллэр нэ. Аа юуний аккаунтын MOIB дээр ажиллаж чаддаг хүн гэх юм бол MOIB гэж хагаад MOIB гэдэг үг сэвэн дээр байгаа хүмүүсээ л уншина гэдэг юм уу? Тэмч хүмүүс нөт байгаа юм аа, ихгүй. Тэгэхээр а софтвер скилээ заавал бичих хэрэгтэй. Ер нь бол таны тэр аплайдж байгаа ажльт чинь ямар софтвер скил шаардтыг тэрийг нэтээс хайж агаад өөрөө сураад ер нь бол заавал бичих хэрэгтэй гэж зүгэлнэ. Тэрнээсээ ч зүгээр үргэлжлэж сүүгээр баахан софт нөгөө өгнүүдэртээ тимдээ сайн ямда сайн гэдэг юм бол яг үүндээ таныг сайн баталж чадахгүй. А харин тэр маа нөгөө responsibility хэсэг дээр илүү гарч ирнэ. Ер нь сүүминий бусад хэсгээс ч зэнь аа энэ хүн юм байна гэдэг ангарч ирнэ гэсэн үг. Хасэлт энэ. Би яг skill чагсаалтаа юу н хаанаас харуул зүгэрийг асуучихсан тей тэгвэл ер нь гуглдээ л харч байгаа юм шүү дээ онлайн тийм нүг нэг заарууд ааш тад чинь australiagwelsik.com гэмүү те тэндээс зүгээр яг аа юуны project manager ямар шалгуур requirement байгаа теднийхээ бүгдийг судлаад хамгийн гол нь татдаг даага requirement нь юу юм надад байноу ямар програм байх ажиллах чаддаг байх хэрэгтэй энэ зүгийг нь бис суръя тий зур гуглдээ л хайхад youtube-ээс хайхад бол ямар ч программын хичээл бүгд гараад ирч байгаа юм байна Кэрьер үсэрэн дэр би ажиллах чадахгүй шт гэдэг excuse бол байж болохгүй. Хэрвээ та өнөхөр тэр ажлыг хүсэж байгаа бол л. Бас яг нэг нэг ийм career талын, coach-ийн талын юм аярахаараа би жоохон юм хатуу болох гэдэг талтай. Яг <coughs> ийм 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 байх хөстэй ингэ. Яг үл яг л ийм оо дөрмээр тоглохдод байгаа учраас. Mm -hmm. Гэтэ яг нөгөө live coaching талараа болоод ирэхээрээ илүү зүгээр яг би өөрөнгөд надаас ямар ч зөв үлгэээрхгүй л тээ дандаа тэр хүнээсээ асуугаад яг яаж вэ. Тэр яг ийм зөв асуулт энэ ингэж яг талараа байдаг. Тэгэхээр яг бас нөгөө юунаас хамаарал өөр өөр. Зорилгоос хамаарал. За хамгийн сүлийн last but not least аргатхан career objective буюу summary хэсэг гэж хамгийн ихэнд. You need a good summary. Summary. Computer, accounting, ийм ийм гэлтэй good communication skills гэх нэг юм гуруу бүлбэр өгөрлөсөв бичсэн байдаг швэ тэ. Трэк оо нэтэс зүгээр хараад үргэлжлүүлээ ингээ бичсэн нь бол бас мидэгддэгх байхгүй юу Тэрэн дээр юу байх вэ гэвэл юусе бас л яг чамаг хинбэ гэдгийг чи харуулах. Бараг CV-ийн чинь 30-аас 50% нь тэр ихний career objective юм уу те эсвэл summary ямарарч нэрлэлж олно л та. Тэндэс хартайхгүй юу. Тэгэхээр тэнд юу байх ёстой вэ гэвэл хамгийн түрүүнд what are you looking for ямар position-д яхаж байгааг гэдгийг хамгийн түрүүнд хэлнэ. Яг тэр үлдэр CV уншиж байгаа хүн чинь нөгөө өөрө бас нэг даалгавраартай те. Яг одоо а ресепшн яажч би авнаа гэд надаа ингэтийн доллара хүрэх тал руу нөөдэй чинь тэгэхэд зүгээр админы ажил хийх гэж юм уу эсвэл аккаунтингийн туслахын ажил хайж ийн гэдэг юм ороод ирвэл цааш нь уушгүй штэ эсвэл бүр ямар ажил хийж байгаа нь мэдэхдэхгүй байхаан бол за яасан гээ нэг доош өөлгсөн чинь амир өөр өөр одоо өмнө нь ажиллажсэн төөх ч юм уу гараад ирэх юм бол тэгэл тэрхэн өө ин ресепшн биш байхын гэл уушх го гэхгүй юу ер нь залхгүй а тийм үү би бол тэгж бичгээргүй юм аа тэгэхээр түү юр хэм надаа биччихээд тэгээд доор experience байган гоо тэг хаалгагүй юм байхын бол бол багыг байрлалт гарааш тий Тэгэхээр яг л тэр зар дээр ямар position гэж зарлсан бай нail болох тэрийг нь бичүүл зүгээр гэдэг. Тэгээд юу нөт одоо чинь зүгээр админий ажлыг зармын админ гэж чичжин бизнес support гэж чичжин тий янз бүрээр биччихаахгүй администришн coordinator ч юм уу гэдэг. А тэгэн гоот тэр чинь яг компанины өөрөө юу гэж нэрлэлч дууддсан юм байх. Тэр үгээр л тэргээрэл бичнэ гэсэн хэрэг байхгүй. Тэгэхээр тэргээ заавал ихнийх тэрэ солих хэрэгтэй. Хоёрдогч нь чухал нь болохоор experience-а бацаж оруулах хэрэгтэй. Зүгээр ямар би ийм амир competent, ийм ийм you well experienced хүмүүс гэж ингэж үгээр ингэж бичиж яснаас яг үүндээ тэр их хин ч уншдаггүй байхгүй юу. Тэм болохоор яг чи өөрө хэдэн жилийн туршлагатай юм? Тэ 5 жилийн туршлагатай accounting байна. Team team sector. Тэгээд баримгын болон at the manufacture unit sector manufacture sector ч юм уу барилгын болон банкны секторт ажилласан ийм хүн байна. Тэнгүү тэндээс энэ хүн техникийн туслахтай аккаунтингаар ажилласан а секторийн хувьд барилгын хэмжээ тийм байх, банкны хэмжээ тийм бай. Тул манад бас болох юм байна ч юм уу тэгж харна. Тэрнээс зүгээр I'm well experienced well educated гэжнийг үгээр бол adjective бахан тийм э adjective гэж бичих юм бол нэг амжилт болохгүй. Тэгэхээр яг л чамаг л илэрхийлэх үгэ бичих хэрэгтэй. Тэгээд experience-а ерөөс нь нэг үг л бацаа. Тэнгүү тэр хүн оо таалагдчихжээ гэвэл үржилшүүлээд нэг experience хийсгэс чинь нэг бүх responsibilities, achievement гэх нэг бүх юм надад хараашт те. Аа. Тийм шүү. Тэгээд гуравтхан education бас бацаад бичнэ. Тим тим юмны төр сургуулийн тим бакалавр, дараа нь гэж бичихгүй ерөөс нь нэг үгэлбэрт economics-ийм бакалавртай, аа international business-ийм мастертай both Mongolia-ийн энэ Australia чимөтэй эсвэл USA-аяа Australia чимон гэдэг ямар улсаас ямар degreeтэй гэвч я бацаал хийэл боллоо. Ингээл 3% гүйлт. Тэгэхээр энийгээ зүгээр нэг ихэнх хүмүүс их copy хийцэн харагддаг ихэнх гэж би бараг 80% таашгүй. Mm -hmm. Баахан зүгээр mm -hmm. л мөрвөлжсөн. Бичсэн, нэтэс ингэж хараад бичсэн ч юм уу. Тэгэхээр яа тийм нүд байж олно. Голтон яг чиний өөрингөс юм заавал орох хэсэв байхгүй. За тийгэл тийг ингэж 10 дууц энэ хийтийг засчих юм бол ажилд орох магадлал ч юм маш өндөр болно. Энэ үед би дахиад хэлгээд яг зөвхөн миний зүгээс хэлж байгаа биш, зөндөө олон бас өөр бас ийм консалтинг хүмүүсийн туршлагаас би яг асууж, ухаж, олж мэдсэн зүйлс байгаа. Аа. Надад бол ихтэй амар юм нарийн дитэйл нь тий бүх юм яасан амар гой мэт өөрсдөө гэж бодчих. Тэгээ би би өмнөөсөө ингэ зүйл авч байгаагүй шүү, тий. Тий. Гэтэр өс энэ таланыг хэрдээ. Энэх нь хэрдээ. Миний хэрэг нагэд байтгүй. Тэгээд маш ой нэрийн мэдээлэл байна. За баярлалаа. Сонсож хүмүүс мэдсэн байна. Ийгөө сайн хэрэгжүүлж туслаж авах гэж боддоч байна. За ингээд манай подкастэнд хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Өмөр халаа олсон байна. За за тэгээд Одоо тэгвэл одоо тэгвэл ингээд энэ мэдээлэлээс гадна чинь одоо клиент та өгч байгаа мэдээллүүд бүр нэрийн байх уу? Яах яаналцсуу? Тийм хүн болгоны ха өөр одоо энэ дээр уцны ярилцлаганд яаж бэлтгэх үү гэдэг бас амар томс өг. Энэ нөгөө CV-г амар гоё биччихлээ шүү дээ. Тэгсэн чинь нөгөө хүн залгах үеэр яг баларцсан ч юм уу эсвэл утсаа авч чадахгүй ч юм уу эсвэл нөгөө арай жоон CV-г яг ингээд бичиж байгаа юм аа тэр боломж санахгүйгаасаа олоодч юм уу. Ингээд өөр юм бэлтгэлгүй байдлаас алдах юм уу байгаа шүү дээ. Тэг хайр ер нь залгалаа гээд танил хэрэг залгаж утсны ажиллагаа авч байгаа бол нэгэн дээгүүр явж гин гэсэн топ хидд явж гин гэсэн баггүй. Топ бараг аплай хийсэн хүмүүсийн топ 10%-д явж гин гэсэн шүү дээ. 10-с 20. Тэгэхээр тэр боломжийг алдах нь амар хайр. Тэгэхээр я клиентүүд болол а энэ чи бивэний бэлдэн утсны ярилцлагын бэлдэн яг бас би ичэлсэн ярилцлаганд яг яаж бэлддэг юм. Жишээ нь tell me about yourself гэдэг асуултыг би яг нэг хүмүүстэй бэлдэхдээ асан гот бүгд яг тийм тахгүй. Hi my name is Shuri. I'm 20 years old and I'm from Mongolia. I live with my boyfriend. Энэ нэг үнэндээ тэр хүмүүс асуугаагүй. Tell me about yourself дэ өөрөө талар яриач гэж байгаа боловч цаанаа тэр нь юу гэсэн үгэ гэвэл чи энэ ажилт я мана ажилт яагад өөрийгөө одоо тийе хамгийн тохиромжтой хүн гэж бодчих ин гэсэн асуулт тахгүй юу тэгэхээр би тэрэнд яаж хариулна вэ гэвэл цаамай бачасаф гэхэл хамгийн түрүүнд одоо чинь би ямар ажилт ажиллаж байгаа нэ би яг одоо энэ ажиллаж байгаа а тийе би юм хайж танаа зар ингс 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 байсан миний энэ юмнууд маань танаа таарна ч юм уу өмнөх ажилтаар хийжсэн энэ маань танаа энэ хайж байгаатай ч таарч байгаа юм ч юм уу тийм ялэр хэлэхгүй юу тэгэхээр энэ бол хамгийн ихний асуултч тэмаи бачасаф бас бид нар хаашаа цогцох таа Тэднес хоошо ингээ давуу тал хэл суртал талаа илгенгүйгүүд бид нэг ингээ давуу талач юм уу би ингээ хоббитой юм батгаад ярьдэ штэ тэд нар бол уучлаарай яг өндөрт ирэх хүмүүс сонирхоогүй тэгэхээр бүгд яг цаанаа өөр наана асуухта нэг үгэ боловч утга нь өөр байгаа хэвгүй тэгэхээр тэд нар бид нар дээр нэг ажиллана а тэгээд ингээ тайлбарлаад өгсөн ч гэсэндэ хүмүүс яг өөрө хариулахта бас юм порол яг зүг юма хэлэхгүй ч юм уу яг юм бас өөрийн гэсэн нөгөө ярилцлагын асуултанд хариулах яг техник байгаа Тэгэхээр яг ихний альтнд яг энийгээ хэлнэ. Дараа нь энийгээ дэмжсэн энийгээ хэлнэ. Тэгээд им шиг өгнө. Тэгээд ингэ. Тэгээд дусгахнад гэдэг ийм техникүүд байгаа шүү дээ. Энийгээ ингээд мэдхгүй бид нөгөө л ч гэсэн ярих таа. Ганц англи хэсэс болоод байгаа юм шиг. Нэг юм ярчингууда. Эсвэл чи хамгийн хэцүү кастомертаа ч юм уу те. Хамгийн хэцүү өмнөх ажилт хэмээ хамгийн хэцүү юу байсан бэ гэнэ гот. Тойрол өрн ин гин гин тэгээд яг баярж авах юм байхгүй ингээд эвэл тгээл унаалтчихаа байхгүй. Тэгэхээр ийм нөгөө нарийн моддер нь бас ажиллана тав дунд жилийн дараа ямар аагаан тэгвэл одоо юу хийх юм гурван жилийн дараа юу хийх юм их л тиймэрхүү яриа надаас болдог. За за. Энд дээр нэрээ би нэг юм бичих үү гэхгүй. Гэхгүй. Аа ёо, career coach-наас ингээд би хийгээд эхэлсэн чинь одоо нөгөө саяхнаас life coach-ноо бас давхар ихлүүлсэн байхгүй career-тэйгээ. Тэгтээ одоо болохоор би зөвхөн яг career coach-хоо клиентуудад life coach-ноо бас offer хийж байгаа. Ягаад гэвэл тэр нөгөө юуны инкредиш боё уу тяг альп их усны дэлхийд одоо юм бүртгэлтэй лайф коуч болохын тулд хоёр юм шаардахстай мөлий нэг нь яг сургуультан жилэс хоёр жил сурцмаг хста а хоёр дах нь 8-аас дэш клиентэд 100-аас дэш цагийн коучинг авцсан а тэр нь яг тэн төлбөртэй 70% дэш шинчлүү төлбөртэй байх хстаа гээд а минийх бол бүр 8 байтга 150 бас дэш клиент байгаа А те нэг клиеннт энэ дор хаяж 3-аас 5 цаг гэдэг юм кэр миний хултер нөгөө нэгтэй шаардлага нь бол тээ төлбөртэй гэдэг ингээд байгаа шаардлаганд авцсан. А тэгтээ нөгөө 2-оос 2 цаг сурах дээр бол би яарээ нөгөө санаа тав хэрэгтэй болохоор сураа авч байгаа. Тэгэхээр би одоо нхаа клиентд л офер хийгээв яахгүй. Тэгээд яга би итгсэн гэвэл ингэж санагцсан. Энийг би тэгтээ бас яага илгэж авах бодлоо. Ажил хайж байгаа хүмүүс яг career coaches илүү надаа яг тэр нэг live coach юм буюу би ингээд өөрөө Тэр хүнд ингээд чадвар нь бүр бүрэн байгаа зааяв. Бүрэн байгаа Оросныхаа дараа тэр ажиллах бүр нүдэ ханаад хийхээр, инээгээд хийхээр хүн өөр өөр яваа хаацсан. Аа би чадахгүй яагаад гэвэл их амар сонисон бодолтой ч юм эсвэл угаасаа эргэн тойрныхон төгцсөн тий. Би ийм ажилд орох гэсэн ингээд намаа гэлсэн чинь хүүе шүрээ чи одоо австрали иргэм биш үү чи угаасаа орж чадахгүй штийгэл найз нь удаан битггүй мадуу найзаага алтчихгүй гэж бодоод хилжиж болно. Гэтэ эргэн тойрныхон тийм цаа тавцсан ч юм уу? эсвэл өөр юмнаас олоод ингээ хийгээд амирх бодоод байгаа юм уу төлөө? Яг яаж үйлдэл болохгүй ээ гэдгээ ингээ болохгүй эсэж олоод амир өөртөө их дарамт өгцөн. Эсвэл өөртөө хитрхээ хатан ханддаг ч юм уу? Тим юм удаж эглэгдэад ирсэн байхгүй юу? Тэгээ би яг лайв коучтай хамт карьер коучо яваад яг энэ саяны CV-ийг яг так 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 ий хий хий гэнгүү цаа юу хийх юмэдсэн тэнхүү на нөгөө үнд чинь давхар цаанаа байгаа даа тэр өөртөө ихэтгэлч юм уу тий эсвэл өөрийгөө залхуу гэж одоод байгаа ч юм уу эсвэл би өөрийгөө одоо юм цагийн менежмент маань муу байан ч юм уу ийм юмнууд байгаа тэд нар дээр нэгэд ажиллаад өөх юм бол энэ хоёр маань нийлээд тэр хүн ганц карьер биш тэрнээс гадна өөр бусад бүх юм өөртөө хоббид доо ч юм уу цаг гаргах илүү аз жаргалтай болох хаппи болох ч юм уу эргэн тойрныхондоо буцаад дахиад нөлөөлөх тим юм үүсээд байгаа юм байна гэдгийг олчараад тий хийж иглүүлсэн байгаа Тэгэхээр илүү нөгөөгөө хой хүн талаасаа. Тий. Өөрийгөө хой фон спицээ талаасаа. Өөртөө их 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 Тэгэхээр яг одооний сонсож байгаа бол та Монголд хийжлээсэн бол Монголд ялангуяа бид нар нэг хүн амир олын юм хийдэжтэй. Энд бол хүн нэг хүн нэг л мандаа хийнэ. Нэг л жоох юм а хийнэ. Тийм болохоор та бүр хангалттай хийнэ. Таны англи хэл та би хэлсэн шүү дөмнөх подкастдер өөригөө л ярилцсан дээр л илэрхийлчихж байгаа бол ажилд орч тэгж байгаа бол таны англи хэл хангалттай бүр тийм амар ямар үед тийм уст төрний дэлвшэд амир ихтэй тайвах шаардлагатай байгаа шүү дээ тийм үстэ. Тэгэхээр хэл бол хангалттай гол нь хүмүүс өөр өөртөө хаагаад байгаа хгүй. Тэгэхээр Заавал одоо ингээд коуч ч юм уу тим хүн хэрэггүй байж олно. Гэхдээ хэрвээ та энийг ин хүртэл сонссон бол өөрөө одоо асуугаад үз. Би яг энийг хийх гэхээр би яг одоо энэ хүссэн энэ ажилтай аплайддах гэхээр ийм удаан хүссэн юм да би яагаад хурцдахгүй ба ингэ бодоод үз. Тэр нь таны чадваргүйгээс биш. Таны туршлагагүйгээс биш. Туршлагагүй юмс ч гэсэн энэ ажил орж өгч штэ. Тэр нь зүгээр л тархин доторх бодлоо агаадаг аахгүй юу. Угүй ээ би чадахгүй ах хөө яагаад гэвэл тэгэл ягаад ягаад гэвэл ягаад тэ because тэгэл боллоо because you win зүгөө зүөрчс because тэгэхэр тийм хүмүүс байгаа бол та нар яг өөртөөсөө асуугаад үзэрэе шутгараар өөртөө хариултаад үзэрэе хариулт нь таньд чадвар биш байгаа хариулт нь таньд англи хэл биш тэг хариулт нь таньд cv биш тэг их хэлмээр энэ да за миний нү удаж гэлсэн юм болохоор хүмүүс бас хөргөөл зүг явах гэж байна за за ингээд шүрээтэй маш их баярлаа тэгээд би ч гэсэн яг ингээд үндүү зүйл ярьдаг мөртлөөгийн энэ талаар ажлын талаар ажилт орсон. Энэ талаар бол нарийн ингэж тухтаасан ярьж байгаагүй юм байна. Тэгэхээр маш их зүйл ус мэдчихвэл. За тэгээд хайрцангу бас албан ярэ боллоо гэж бодож юм. Тийм тийм. Уусаа адлч юм уу юм юм ярьж байгаа тийм амар. Кэнондрид тшил. Хоёр тал. Тийм. Ур чирээний хоёр үзэг дээр салсан. За одоо хоёул яернэ гэж юм шиг. Тэгээд нааг яда Кристин бич занга зүсэн байна. Гэттэ одоо манай подкаст мань бол мэдээж. Агли хот. Тэгэхээр ажил дөрхийн талаар podcast биш. Гэхдээ энэ agile hot man тийм agile-аа бид нэр давжиж hot result та хүрэх маань бидний ажил career тийм мөнгө одоо нүү талхаа бод байгаа хөдөлтөж аах мөнгөний маань олоход тусалж байгаа учраас яалтчгүй ярах хэрэгтэй. Гэхдээ битүүр ингээд байнг ажил дөрхийнгаа бол яриад тахгүй тийм яг энэ дээр одоо мэдчихээ би хүмүүст хөргмээр байгаа учраас яг хоёр podcast боллоо. Инээс хош бол яриад ингээд тэгэдэг юм шиг байна. Тийм байхгүй яриад тахгүй тийм одоо тахиж үл энэ талаа юу хийх гүй? подкаст хийхгүй өөр гоё юм яри. Тэгээ. Аа. Гэттэ амар сонирхолтой байлаа. Амар өр үгүүчтэй надад л аа. Заа, тэгэж авчч яриллаа. Би өмнөх нөгөө сэтвтэ минь насра их холбогддож байгаа байхгүй юу? Өмнөх өмнө тохиолдсон тий шүрээ тохиолдсон аглий зүйл маань hot air salt болсон ингээд нэг бүрчлэн ойл ярьсан шүү дээ тий. Тэгээд тэр зүлүүд маань өнөөдрийн ийм энэ нэг зэн skill ин тий иж бүрлэн бас нэг жоохон цохис хэсгэн шүү дээ тий. Тим хэсэгт ингээд авчч байгаа нь сайогоой подкаст боллоо гэж бодож тайна. За чи тий гэж бодож байгаа бол тэгээд болоо доо. Миний зөвлөгөө биэллээ те. За за баяр та. Дараагийн дугаараар уулзцаа. За тий. За баяр та.